Хэрэглэгч дэлгэцийн баруун дээд болон байрлах профайл хэсэгт дарахад хэрэглэгчийн дэлгэрэнгүй мэдээлэл харагдана. Энэхүү хэсэгт үндсэн мэдээлэл, сургалтад хамрагдсан байдал, мэргэжлийн талаарх мэдээллүүд багтаж өгсөн байна. Үндсэн мэдээлэл хэсэгт хэрэглэгчийн ерөнхий мэдээлэл харагдана. Суралцагч өөрийн мэдээллийг засах шинжлэх боломжтой байна. Ингэхдээ засах товчлуурн дээр даран өөрийн овог нэр, цахим шуудан, хүйс, төрсөн огноо утас нүүц үгээ шинжлэх боломжтой байна. Мөн суралцагч өөрийн нүүр зургийг профайл хэсэгт авсгах бол зураг авсгах хэсэг дээр даран зургаа оруулах боломжтой. Сургалтад хамрагдсан байдал хэсэгт суралцагчийн нийт хамрагдсан сургалтуудын мэдээлэл харагдах ба сургалтуудыг сургалтын нэр, төрөл, хэлбэр, багц цагаар шүүн харах боломжтой байна. Ингэхдээ доор байрлах хайлтын хэсэгт нэрийг бичин хайх боломжтой ба мөн сургалтын нэр, төрөл, хэлбэр, багц цагийн ард байрлах ногоон тэмдэглэхэн дээр даран ихээс бага руу, багаас их рүү гих чагсаалтаар шүүн харах боломжтой. Мөн суралцагч өөрийн сургалтад хамрагдсан оноор шүүн харах боломжтой. Суралцагч тухайн онд хэдэн багц цаг цуглуулсан байх мэдээлэл сургалтад хамрагдсан байдлын доор харагдаж өгнө. Мэргэжлийн талаарх мэдээлэл хэсэгт хэрэглэгчийн боловсрол, ажлын туршлага, бүтээлийн жагсаалтын мэдээллийг оруулж өгнө. Боловсрол хэсэгт суралцагч өөрийн боловсролын мэдээллийг оруулах боломжтой бөгөөд ингэхдээ сургуулийн нэр, мэргэжил, боловсролын зэрэг, элсэн огноо болон төгссөн огноог оруулж өгнө. Мөн өмнө оруулсан мэдээлэлээр засвар хийх боломжтой бөгөөд засвар хийх ногоон тэмдэглэхэн дээр даран засварлана. Хэрэв устгах бол устгах товчлуурн дээр даран устгана. Ажлын туршлага болон бүтээлийн жагсаалт хэсэгт мөн адил мэдээллийг нэмэх болон засварлах, устгах боломжтой байна.